Янз бүрийн мэдээлэл өгдөг л болцоочмоор байна. Нин үг нэг хэлээд. Урамшуул ярихаар манай төсөв цуугаагүй. Яхара суудгүй чи. Монгол улсын хууль тогтоомжтой төв тодорхой юм. Хангалттай төсөв юмнууд суулаа. Тэр битгий хэл хүнсний ногооны урамшууллыг танайхан инжилийн суудсан урамшууллынхаа төвшөнд олгоно гэд улсын хурлын төсвийн байнгын хороо итер дээр ярьцгаасан шүү дээ. Наад мөнгөч суугаагүй юм биш үгээ төсвийн тодтогдол яриад байхад танай сайд инжилийнхээ багцд байж байгаа мөнгнөөс олгоноо бид зохицуулна болно л гэж яриад байгаа шүү дээ. Одоо энэ ерөнхий сайдтайгаа гэдэг юм уу сангийн сайдынхаа өдөөс юм ярьж энэ хууль тогтоомжоор төв тодорхой олгогдох ёстой юмнуудыг салбарынхаа багцын төсөв мөсөвт суулгах талаас анхаарч ажилламаар байгаа хөөхгүй. Яг үнийг хэлэхэд. Тэгээд дараа нь мэдээд хийхээр манай 21 оны төсөвт, 22 оны төсөвт ноосны урамшууллын мөнгө суугаагүй байсан зэрэг суух суухгүй тухайн асуудал та нар мэддэг байхгүй шүү дээ. Монгол улс олгоно гээл хууль батлагдаад гарцсан бол тэр дагуугаад олгогдох ёстой шүү дээ. Тэгээ ийм яриад байгаа юм ямар ч үстэй. Одоо тэр хөдөө аж ахуйн дэмжих сан байна. Наан чи нэг захирал тамаа эдтэл явж байгаа. 60 гаруй мянган тонн хүнсний улаан буудаа өөр дээрээ үржээл хийгээд автсан. Гурлийн үйлдвэрүүд нь бүгд элеваторууд нь дүүрэнгээд авч өгдөггүй. Тэгээ одоо өнөө будаагаан тушаацсан аж ахуйн нэгжүүд нь мөнгө авъя гээд бүөн орилдлоо. 10 хэдэн тэрбум төгрөгийн өртөө байгаа. Наад ус суч нь одоо юунд дөх? Тарайланчтад өхөр. Тэгээ одоо энэ мөнгө итрийн нэг талд нь шийдэж өгмөр өх. Монголын төр үнэхээр л өөрийнхөө хуулийн этгээдээр дамжуулаад юм худалдаад авцсан юм бол тэр тарайланчдыг яг тарайлалтаа хийдэг ургамал хамгааллынхаа арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлдэг энэ цаг үед нь шаардлагатай мөнгөний ямарваа нэгэн хүндрэл төвөгшлгүйгээр өчхмөр өн штт. Энэ хүнд цаг үед наа тарайланчд чинь үнэхэрийн энэ асуудал чи мэдээ хүнд тусаад байна штт. Тэгээ одоо хүнсний хангамж хангангээ ярьсан. Стратегийн нөөц бүрдүүлье. Технологийн нөөц бүрдүүлье гэдэг ингээ ярьцгаасан. Одоо тэр 2023 оныхоо төсвийн төслийг боловсруулж орж ирэхдээ тэр стратегийн нөөц бүрдүүлэлт, технологийн нөөц бүрдүүлэлтийн хөрөнгө мөнгийг зөв тооцоож оруулж ирж засгийн газар дээр дэмжүүлэх хэрэгтэй. Тэгж ээж наад үндэсний аюулгүй байдал, хүнсний хангамж бүх юм чинь бий болно. Тийм учраас ийм зүйлүүдэн төв тодорхой авч хэрэгжүүлмээр байна. 22 оны төсөв дээр яг хүнс хөдөө аж ахуйн сайдын багц хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих урамшуул гэх 88.4% батлагдсан. Тэгээд сүүлийн жилүүдэд бол яг нийт бүөн дүнгээр урамшууллыг батлаад хөдөө аж ахуйн мин дотроо өөрсдөө яг энэ хөдөө аж ахуйн салбарыг дэмжих урамшууллуудаа багтаагаад өгнө олгоод яваад байгаа. Махс үе бол арьшир ингээд ийм урамшуул одоо ингээд яг бид бол төсвүүдээр бол бөөн дүнгээр нь батлаад ингээд явц. Яг энэ оны төсвүүд дээр нь энэ 88.4 тэрбум төгрөгөөс өгнө арьшир ноосны урамшуулд 11.8 тэрбум төгрөгийг нь олгоно гэсэн үн тооцоолоор л ингээд батлагдчихсан юм байна. За урамшуулыг задлж хэлье. Улаан бодо урамшуулд 23.1 тэрбум, сүүний урамшуулд 6 тэрбум төгрөг, нөөцийн мах бэлтгэлийн үнийн зөрүүнд 3.2 тэрбум төгрөг, хөдөө аж ахуйн дэмжих зээлийн хүүгийн татаасанд бол 54.5 тэрбум төгрөг байгаа. За мах гурил нөөц бүрдүүлэх зээлийн хүүг гол нэрийн хүнсний бүтээгдэхүүн, зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомсдлоо сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах арга хэмжээнд 23.8 тэрбум байгаа. За 11.8 тэрбумыг бол арьширны 20 оны урамшуулыг олгохоор төсөв дээр ингэж хуваарлаж тавьсан байгаа. За төсөв батлагдахад бол бид нар нийт салбарт олгогдож байгаа урамшуулыг хууль тогтоомжийн дагуу бол бүх төсвийн саналыгаа дотор нь нэг бүрчилэн задлаж сангийн амдаа хөргүүлдэг байгаа. За ингээд нөгөө төсвийн батлагдсан хязгаар төсвийн хүрээний мэдэгдэл багтааж сангийн ам бол нийт дүнгээр нь бол манад ингэж баталж өгч байгаа. Тат тоглоор орж ирсэн сая 23.1. 2022 оны 4 сарын 29-ны Улсын Их Хурлын төсвийн тухай хуулийн тодтоглоор нэмж орж ирж батлагдсан дөө. Их Хурлын гишүүдийн асуулт нь үнэн зөв хариулах үүрэгтэй шүү хуулиараа. Би бас хуулийнхаа дүнгээр ярьж байна. Тий, төсөв батлагдах үед бол өнгөрсөн жилийн олгогдсон зээл
Энэ жил хөдөө аж ахуйн салбар руу 400 тэрбум төгрөг гарна гэж тооцож хүүгийн зүрх тавигдсан юм. Наад 320 тэрбум төгрөг чинь төсвийн тодтоглоос үлд хойно батлагдсан засгийн газрын шийдвэртэй. Тэгээд та нар 20 хэдэн тэрбум төгрөгийг мах гурлийн нөөцөрдүүлэхэд зориулж гаргаж байгаа зээлийн зөрүүнд өгөх гэж байгаа маа гэж ингэж яриад байгаа чинь бол нилээн тийм эргэлзээ тийм болж байгаа хгүй. Танай сайд энэ хуулиар урамшуулах ёстой бүтээгдэхүүнүүдийнхээ урамшуулсан асуудлыг төсөвтөө суулгацсан гэж. Тэр битгий хэлэх хүнсний ногооны урамшуулсан асуудал засгийн газраас чинь шийдэгдчихлээ шүү. Энэ урамшуулсан та нар энэ багц дотроо суулгасан уу гэхээр зэрэг бид багц дотроо зохицуулалт хийгээд олгоно гэж хэлэ гараа хэлсэн үгүй. Тэгээд өөдөөс ийм марзан марзан юм ярьцгаагаад хэрэггүй. Бас жоохон сахилгатай байцгаасан дээр. Хуулиар үр хүлээсэн бол тэр хүлээсэн үүргийнхээ дагуу улсуудад өөх ёстой юм ин өөх ёстой. Тэгжээж наад үйлдвэрлэл чинь, наад хүнсний хангамж чинь, бүх юм чинь тавьжгаа зорилтыг чинь төвшинлүүд өгч очно. Тэгэл дунд нь нэг хэсэг нөхдүүд дур зоргоороо тайлбар хийгээд яриа сууж яйдаг юм гэж байхгүй. Ойлгож байна. Энэ мэрэгчлийн байнгын хороо хаан нь юу нь гарах гэж юуг тэргүүлэх чиглэл болгож авч яваад байгаа үлээ гэдэг юм аа мэдчихэж байгаа бид нүс. Нэг хідэн эргүү төлөктэй юм ярьж байгаа юм шиг юм яриад тэр байдгаа болчихул таарна. Тэр азаргалдах газар очиж азаргал заяа. Бас нилээдгүй олон жил дунд хийгээд доош чатан төсөв ерөнхийлэн захирагч хийсэн. Мэднэ.